Таан шулуун дээр 2 тоо байгаа гэж үзье. Энд таан шулуун зорё. Таан шулуун дээр 2 тоо байгаа гэдэг нь л чухал. Энэ нь А тоо, энд Б тоо байна. Б нь таан шулууныхаа баруун тал руу байна. Тиймээс энд өгөгдснөөр бол Б тоо нь А тооноос их юм. Хэрвээ А болон Б тооны хоорондох зайг олвол ямар зайтай байх вэ? Шулуун нар зурё. Энэ бол А-аас Б хүртэлх зай. Энэ зай гэрчмээр илэрхийлье. Энэ хэмжээ хэрхэн олох вэ? Эхлээд энэ хоёр тооны их нь болох бетаг сонгоно. Дараа нь багыг нь хасна. Тиймээс А-г хасна. Тэгээд энэ хэмжээтэй адилхан болно. Хоорондох зай нь эерэг утгатай байна. Зайн тухай ярьж байвал заавал эерэг утгатай байна. Энэ хоёр тооны хооронд хэр зайтай байна вэ? Бид Б-гээс А-г хасаж оллоо. Учир нь Б нь А-аас их гэдгийг мэдэж байгаа. Б-гээс А-г хасаад эерэг утга гарна. Хэрвээ А нь Б-гээс их байсан бол яах вэ? Энд өөр арга хийж үзүүлье. Энд дахин нэг зурё. Энд өөр нэг тоон шулуун зурё. Энэ тохиолдолд А нь Б-гээсээ их байна. Энэ бол Б, энэ бол А. Хэрвээ Б нь А-гийн хоорондох зайг олвол хоёр тооны ихийг нь авна. Зайн утга нь ямагт эерэг байдаг гэдгийг санаарай. Тэгээд багыг нь хасна. А-аас хасах нь Б. Харин ихний тохиолдолд Б-гээс А хассан. Энэ удаа А-аас Б хассан. Харин аль нь их гэдгийг нь мэдэхгүй үед яах вэ? А болон Б-гийн алийг нь их гэдгийг мэдэхгүй бол яах хэрэгтэй вэ? Ийм үед А-аас Б хасаж болно. Мөн Б-гээс А-г хасаж болно. Тэгээд абсолют утгыг нь авна. Абсолют утгыг олох маш амархан тул санаа зовох хэрэггүй. Хэрвээ Б-гээс А-г А-аас Б хасвал А нь Б-гээс их эсвэл Б нь А-аас их гэдгээс үл хамааран абсолют утгууд яг адилхан юм. А-аас хасах нь Б-ийн абсолют утга нь Б-гээс хасах нь А-ийн абсолют утга хоорондоо тэнцүү ба энэхүү хоёр тооны хоорондох зайг аль нь илэрхийлж чадна? Хэрвээ сүрэг тоо гарвал түүнийг босоо хашилтанд хийгээд абсолют утгыг нь авна. Абсолют утгыг нь олох шаардлага маш олон зүйл дээр гардаг. Дараа дараагийн бичлэгүүдэд үүний талаар илүү дэлгэрэнгүй тайлбарлах болно. Харин энэхүү бичлэгэнд үүнийг үнэн гэдгийг хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Дахиад нэг тасгал ачлаа. Тоон шулуун авъя. Зарим нэгэн жишээ бодлого байна. Энэ тоон шулуун дээр, сүрэг 2 болон эерэг 3-ын хоорондох зайг олох гэж байгаа. Сүрэг 2 болон эерэг 3-ын хоорондох зайг олно гэж үзье. Тоон шулуун руу харвал хоорондох зайг тодорхойлж болно. Сүрэг 2-оос эерэг 3 хүртэл хоорондох зай нь 1, 2, 3, 4, 5 нэгж байгааг бид харж байна. Тэгшин шулуун зурья. Энд байгаа зай бол, энд байгаа зай бол 5-тай тэнцүү. Эндээс харж болно. 1, 2, 3, 4, 5. Эсвэл 3-аас сүрэг 2 руу зүүн тийшээ 5 нэгж туулж болно. Энд бичснээс харвал хоёулаа ялгаагүй тэнцүү байна. Хэрэв сүрэг 2-ыг А тоо гэж үзээд 3-ыг нь Б тоо гэж үзвэл хоёр тооны хоорондох бодит утгыг нь олж болно. Сүрэг 2-оос хасах нь 3 хэдтэй тэнцүү вэ? Тэгэхээр сүрэг 2-оос 3-ыг хасвал сүрэг 5-тай тэнцүү. Сүрэг 5-ын абсолют утга нь эерэг 5-тайгаа тэнцүү. Багаас нь ихийг хассан гэдгийг санаарай. Энд сүрэг утга байна. Гэхдээ абсолют утгыг нь авбал эерэг болно. Хоёр тооны хоорондох зай үргэлж абсолют утгатай байх ёстой. Хэрвээ би үүнийг нөгөө аргаараа хийвэл яах вэ? 3-аас сүрэг 2-ыг хасвал яах вэ? 3-аас 3-аас хасах нь сүрэг 2. Цэгэр өнгөөр бичээ. 3-аас хасах нь хаалтанд сүрэг 2-ыг бичээ. Сүрэг 2. Хэрвээ ихээс нь багыг нь хасвал эерэг утга гарна. Тиймээс энд абсолют утгыг илэрхийлэх босоо хаалт үнэхээр хэрэггүй байна. Гэхдээ бичиж болно.
3 хасгаан сүрэг 2 нь энэ бол 3 дээр нэмэх нь 2-тай адилхан ба 5-тай тэнцүү. Тиймээс 5-ын авсралтай тутах нь мэдээж 5 болно. Энэ дасгалуудаар танд 2 тооны хоорондох цайг олохдоо нэгээс нөгөөг нь хасаад авсралтай тутахыг нь авдаг гэдгийг ойлгуулахыг хичээлээ. Хасах дараалал нь сонин биш. 3-аас сүрэг 2-ыг хасж болно. Эсвэл сүрэг 2-аас 3-ыг хасж болно. Энд хасах тэмдэг байгааг анзаарах хэрэгтэй. Тэгээд авсралтай тутахыг нь аваад 2 тооны хоорондох зай гарна. Энэ бол үнэхээр чухал ойлголт юм. Магдгүй таны амьдралд хизээ нэгэн цагт А болон Б гэсэн хувьсах 2 тооны хоорондох зайг олох шаардлага гарч болох юм. Энэ үед А-аас хасах нь Б, эсвэл Б-аас хасах нь А гэж математикийн процесс шиг олж болно. Гэтэ эдгээр нь чанарын хувьд адилхан гэдгийг ойлгоно. Энэ хоёр илэрхийлэл адилхан ба 2 тооны хоорондох зайг илэрхийлнэ.